Хай, бүгдээрээ сайн уу? За, бид хоёр хаашаа явж байгаа вэ? Таагаарай. Таасан уу? За, таачихсан бол хэлье. Бид хоёр одоо ингээд байшин тонохоор төлөвлөсөн. Түрээсэлсэн байгаа. Одоо тийшээгээ явж гин. Тэгээ нэг удахгүй 20 20 минутын дараа очих юм байна. Тэгээд тэнд очиод уулзацгаая. Энэ болохоор нэг юм жижигхэн аялал. Энэ жижигхэн аялал нь миний төрсөн өдрийг тэмдэглэж байгаа аялал. Тэгээ миний төрсөн өдөр болохоор яг маргааш болж байгаа. Тэгээ бид хоёр тэндээ нэг хоноод тэгээ маргааш буцаад ирнэ. Хай гэрээ бөмбөлөө. Bye. За, очиж уулзацгаая. Сая нэг болсон юмыг ярьж өгье. Сая би Аалзны дайралтанд өртөөд тэгээд бид хоёр зогсож байгаад машинаа зогсоож байгаад тэгээ бөмбөлөө тэр аалзыг гэрээ тэр аалзыг нь олоод алаад тэгээ одоо тайван явж байна. Аймар байгаа зү. Бид хоёр замдаа нэг энэ чинь Spar орж, Spar гэж одоо энэ чинь хүнсний дэлгүүр байдаг. Ийшээ орж нэг жоохон snack идэж уух юм авах гээд гал төлөгтэй гал дээр гоё шарж идэх мах, хиам, зайц юу вэ? Тэгээ snack, chips, чихэр, шоколад. Гал хасааж байгаа байхгүй юу? Тийм, ил гал. Хүүдэг гал. Одоо монголоор бол хоёулаа хөдөө яваад байгаа юм биш. Хүүдэг гал хасааж. Жоохон хүнсний юм авахгүй бол болохгүй. За, би юм аваад дууссан, бүгдийг төлчихсөн. Цэцүүнээ орж нэг давс олоод ирээ гэсэн байхгүй. Тэгэл 30 минут алга болчихсон. Хүлээгээл хүлээгээл гарч ирдэггүй нөгөөд чинь. Төөрсөн болов. Нэр өнөн бүтэхгүй гар нэг байна. Нөгөө төөрсөн гар чинь тэндээ хүрч ирж. Мөнгө байгаа юм араа. Чи яагаад алга болчихов? За, нөгөөдөг чинь нөгөө нэг сармистай, сармисны хамтлагч унагаагаа хагалчихсан. Тэнд дахиад шинийг олж ирж. Одоо наадах унагаагаа хагалчихгүйхэн шиг гарч ирээрээ. Хагалчихгүйхэн шиг. Аа. За. За, цааш явцгаая. Хоёр нөгөөх газраа ирсэн. Одоо ингээд яг ингээ машина ингээ урд нь тэр тавьчихсан байна. Ингээ зам гараад энэ Garten ных нь хаалгаар нь ороод ерөнхийдөө бол шууд ингээ шатаар доошо буугаал энэ юм байна. Ингээд баахан жижигхэн гэрэл өлгөчихсөн тэндээ ингэж гал төлдөг хэсэгтэй тэндээ нөгөө вино хадгалдаг зойр мойртой нэлээн том газар байна. Тэгээд аймар олон юм жимсний модтой юм байна. Тэгэхээр энэ тэндээ ингэж бас гал төлдөг юмтай. Энэ жижигхэн модон байшин. Энд чинь бас айгуу дажгүй энэ нэг баахан алимтай моднууд байгаа байхгүй. Энэ алим нь бол зүгээр шинэхэн аймар гоё алим байна. Өнөөдөр орой бид хоёр энд чинь гал төлж суугаад бас нэг гоё YouTube болсон явдлын хэрэгтэй видео хийх санаатай байгаа. За, тэгээ юу ч гэсэн одоо байшин руугаа орж үзье. Энэ ингээ хоёр давхар. Дээвэр дээр нь дөрвөн хүн унтах боломжтой, доор нь хоёр хүн унтах боломжтой. Жижигхэн хөөрхөн юм модон байшин байна. Энэ ингээ цэцүүнээ байшин дотор байж байна. Ороод ийм нэг том өрөө, ширээ, ор, гал тогооноос юм байна. Гал тогоо нь хөргөчтэйгээ юутай тэйгээ угаалтууртайгаа тэгээ 0 0 дүүштэйгээ угаалтууртайгаа бүх юмтайгаа л байна. Тэгээд энэнээс гадна би энэ дээврийнх нь энэ юмыг хаацсан. Энд бид хоёрын унтах ор бол энэ ч юм гоё том ор. Энд ч бас хөөрхөн зурагттай. Бас интернет ч гэсэн байлаа. Яг энэний нэг доошо буулгаад ингээд шаттай юм байлээ. Цэцүүнэхийн гарангуут баруун талдаа хоёр хүн унтах ортой, зүүн талдаас хоёр хүн унтах ортой. Ер нь 6 хүн багтахаар байшин. Тийм. Энэ дээвэр дээр нь тэр чигтээ бас унтаж болно тийм тэр чигтээ хоёр давхартай. Ааш хөдөлгөөнтэй бид нар унтах. За, таалагдана уу? Таалагдана. Зэ таалагдана. Одоо бид хоёр орой гоё ил гал хасааж тэгээ мах шарж. Тий. Галаа явчихсан. Модоо бэлтцсэн байгаа. Би одоо энэ чинь гоймон идэх чинь. Өдөржингөө юу ч идээгүй. Гоймон идэх гээл ингэ балдсан. Бэлтцсэн. Гоймон идчихээ тэгээ сайхан. Чиллэрнэ. За, одоо ч гэсэн энэ жоохон чиллэрээд нар мандахыг хүлээгээд байж бай. Жаргахыг гэж байгаа шүү. А, жаргах тийм. Аа, энэ чи энэ сэнсний доор суусан ч ёстой гоё юм. Аймар гоё сэрүүхэн. Янзтай. Schottland, da steht nämlich eine ganze Attraktion in Flammen. Mehr dazu gibt's jetzt. Ist der Tag. Ямар амттай. Надаа. Вау. Угаасаа амттай байна. Гоё юм. Харин бүр ингээд юм гомь идэхээр бараг ядаргаа гарчдаг шүү дээ. Энэ гомь хаяа гоё доо. Хөдөө хоёр газар явж байгаа. Бүр янзтай байдаг шүү дээ. Тэр чинь бас аймар амар байдаг дөө. Зурагт аймар чанга баг. Окей. Сайхан боллоорой. Мм. За би ингээд зурагт үзээс те. Манай цэцүүнээ тэнд хэрэгээ бэлдээд сууж байна. Одоо орой гал дээр сууж хэрэгээ ярих юм гинэ. Тэгээд ингээд бэлдээд л байж байна. Цэцүүнийг ингээд хэрэгээ бэлдэж явах хооронд нь цөмөөрөө явж нөгөө нэг виноных нь зойрыг очиж сонирхох юм. Цэцүүнээ тэр ширээн дээр ингээд юмаа хийчихэл байна. Төрсөн өдрөөрөө гоё та нарт YouTube-ийн гоё юм ярьж өгнө гэсэн. Та нар үзээд лайк дараад коммент бичээд шеэрлээд өгөөрэй за юу. За байшин гараад ирлээ. Бас одоохондоо нэлээд нартай байна. Нар жаргах арай л болоогүй. За энэ үнгээр ийшээ ингэж яваад яг энэ байшингийнхын garden гадаа нь одоо энэ ч юу тарьдیں۔ Юу ч гэсэн помидор энэ тэр харагдаж байна. Хөшөө зөндөө байгаа юм шиг байна. Өшөө илүү ингээд тийм олон моднууд. Энэ ингэ явж явах замд одоо бас хөөрхөн ингээд гриль хийчихдээ юм шиг байгаа. Энэ одоо юу вэ? Энэ лийр юм шиг байна даа. Лийрний мод юм шиг харагдаж байна. Энд ч бас алимны мод байна. Энэ газраар нь дүүрэн алим унтсан. Энэ алимнаас нь юу ч гэсэн ганцыг авч идэж үзнэ. За энэ байна. Энэ одоо нөгөөх. Йой. Пү. Йоо, энэ харанхуй юмнаас нь шуунаас ч гарааш гарч хүн цочоо байгаа юм чи. Ячих ямар муухай харанхуй юм бэ? Би бас харанхуйгаас айдаг болохоор. Йоо, ерөөсөө аймар цоччихлоо. Хамаг би харцаагаал эвгүй болчлоо шүү. За та нарын төлөө ийшээ орж үзүүлье. Бүр 1880 онд баригдсан тийм нэг зойр байх шиг байна. Ийшээ нь одоо ингээ орж үзэхэд юу ч гэсэн энэ гэрлийн урдаасаа яа тэгэхгүй бол энэ айгаад. За энэ үнгээр нь ингээд бас нэлээд эвгүй бөөн тоос болсон баахан виноны шилнүүд бүр энэ ч бүр дүүрэн биш шүү дээ. Энэ ч вино байх шиг байна. За тэр ч яг энэ чэнэс ингээд доошоо яваад шатаар нь доош буугаад үзэх юм бол зойрон дотор нь ийм бас нэлээд намхан юм. Би ч одоо метр 82 нүү 3 см өндөр гэсэн чинь би бараг энэ толгой хөрлөө. Метр 90 гарсан хүмүүс бол толгойгоо цохихоор л юм шиг. Энэ ардаа энэ ч одоо энэ винонууд байна. Энэ өстө бүр дээр үеийн винонууд байх шиг байна. Тэр винонууд ингэж лагерддаг ийм зойрон газар байна. Ер нь Австри чинь нөгөө виногоор аймар алдартай болохоор тэгээд эртнээс авахуулаад вино миноны соёл нь бол янзтай. Винонууд нь ч гэсэн бүр аймар гоё амттай. Айгуу гоё гоё винонууд байдаг юм билээ. Гэхдээ би сайн мэдэхгүй цэцүүнээ л сайн мэддэг. За тэгээд буцаад байшин руугаа орцгооё. Гадаа харин түрүүн бүр аймар халуун байгаад байсан. Одоо бол харин гайгүй болцсон байна. За буцаад байшин руугаа оръё дөө. Цаана бас нэг хөршнө гээд нэг айгуу лаг байшин харагдаж байна. Энэ бид хоёрын байшин гаднаасаа нөгөө бэлдсэн гал юм нэг моднууд энийг худалдаж авсан, энэ нэг найзаас ингээд зүгээр нөгөө нэг палет гээд нэг модон юу гэдэг ш тэр нэг ингээд хэрчээ хэрчээд. Жижигэлчихсэн. Одоо энэ асах мод маань ингээд миний бэлдэж тавьсан юм энэ одоо асдаг л байгаа. За. Оо, манай цэцүүний алга болчихсон биш. Алга болчих. Аа, нөгөө чинь вино. Энэ айгу хөөрхөн бас вино ингэж хийж тавьдаг юм юм байна. Ийм муур виногоо тэвэрдэг юм шиг байна. Тэгээд энэ чинь ингээ хараад үзэхэд юм аймар хөөр. Модон аяганууд, халбаганууд хэрэглэдэг юм шиг байна. Аа, тэгээ бас цэцүүнэгийн цүнхэнд нь ийм өлгөдөг ийм тоглоомнуудтай. Йоо. Энэ нэг гахай байна. Энэ одоо нөгөө Skull Panda гэдэг ногоон өнгөтэй. Дөнгөж сая намайг хараад цочсон уу яасан ёо хийгээд. А, чихэвч зүүцэн байгаа юм биш нөө хэрэгээ бэлтгэх гээд. Аа, миний эрч төрсөн өдрийнхөө хэргийг бэлдээд байгаа. Оо ёо ёо. За, цэцүүнээ одоо ингээд нөгөө нэг видеогоо бэлдээд дууссан. Бид хоёр одоо бас дөнгөж сая ингээд энэ харж байгаа байх микрофон ингээд зүүцсэн, энэ ч бас нэг зүүцсэн. Бид хоёр дөнгөж сая видео хийгээд дуусчихлаа нөгөө болсон явдлын видеогоо. Тэр нэгээ бас удахгүй оруулнаа. За, энэ урд одоо энэ камер харагдаж байгаа байх. Яг байшингийнхаа урд ингээд сууцсан. Нар бас жоохон сайхан багасцсан. Ингээ байшингийнхаа урд ингэж сууж байгаад видеогоо гялс сайхан бичээд авчлаа. Тэр харж гин үү та нар? Яг ингээл сайхан авчиж байгаа шүү дээ. Одоо ер нь нар ингээд алга болцсон болохоор нар алга болсон харагдахгүй байна. Юу ч гэсэн энэ цаагуураараа алга болцсон. Тэгээд одоо удахгүй ингэсэж байгаад галаа түлж эхэлнэ. Гал түлэх хобби шүү дээ. За, тэгээд энэ влог оруулсны дараа болсон явдлынхаа видеог янзлаа. Тэгээд бүр дараа нь оруулнаа. Бид хоёр галаа бол асаачихсан. Цэцүүнээ энэ чинь ингэ сууж байна. Хөш. Цэцүүнээ сууж байна. Хоёрын гал энэ чинь ингэ сайхан асаалтай. Нэг аймар хурдан аймар халж байна. Янзтай. Аа, ингэж зураг авбал янзтай гарах юм байна. Ингээд нэг зураг дарна. За, бид хоёр одоо гоё хоолн дээрээ байна. Тэгээд хоолыг бол мэдээж Гэри гардан үлдэж байгаа. Аа, гал асаацсан ил гал гэж энэ дээр нөгөө түүдэг гал гэх юм уу? Түүдэг гал гэж яриа хэлэхгүй те. За, ил гал байхгүй юу? За, тэгээ энийг бол Гэри мэдээж хариуцаж хийж байгаа. За, хоолыг бас мэдээж Гэри хариуцаж хийсэн. Аа, дотогшоо орцсон байна цаадах чинь одоохондоо. За, би тэгээ ерөнхийдөө хэрхэн хийж байгаа үйл явцыг нь харуулъя. За, ингээд ийм хоёр жад ингээд олоод тэгээд ингээд нөгөө нэг галны хажууд бариад мах шааж өгч байгаа байхгүй юу? За, тэгээ зөндөө идсэн, зөндөө идээд бүр цадаад цатгалдаад тэгээд одоо жоохон бичлэг энэ төр дээр анхааръя гэж бодоод явж гин. Яасан миний ари юу яагаад аа? Наад жижигхэн камер чи хөлийн. Аа. Тэгсэн бах уу? Зя зя зя. За, тэгэхээр ингээд та нартай гимбүжэгийн хоол хийх урлагийг хуваалцлаа. Энэ гал аймар гоё яригдаж байна. Угаасаа гал муухай юм ч гэж юу байх вэ? Аа, гимбүжээ тогооч. Аа, ой, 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 за нэг камер руу харж. Ай, ай, ай. За, би болохоор DJ-гээр ажиллаж байгаа. Гэхдээ жоохон муу DJ. Идээд тэгээд мартаад. А, тэр камер руу харж мэнд хүргэх хүн байна уу? Тэгээ жоохон очиж мэнд хүргэх юм билүү? Намайг харж байгаа юм болов уу? Орой бол янзтай байна. Үнэхээр гоё. За, нэг иймэрхүү шөнийг арай шөнө болоогүй л байна л да. Нэг 9 өнгөрч байгаа шиг байна. 10 болж байгаа юм уу? Зүгээр дээ. Оройг нэг иймэрхүү л өнгөрөөд лөө дөө. За за. Та сарангүй юм гарч. Сүнс шиг л. За, дараа нь видеогоо үргэлжлүүлье. Bye. За, ингээд өглөөний мэнд хүргэе. Би одоо сэрээд босчихсон, жоохон юм умаа цэвэрлэчихсэн. Одоо өглөөний 9 өнгөрч байна. Өчигдөр бид хоёр сайхан эл галаа төлөнгээ вино ууж сууж байгаа. Тэгээд орой гэж шөнө 12 өнгөрөөгөө тэгээд ер нь гэртээ ороод унтцгаасан. Одоо Цэцүүнээ унтсаар л байна. Унтамхай манай унтсаар л байна. Одоо ингэж байгаа жоохон байж байгаа сэрэх байх. Тэр болтол нь жоохон юм умаа цэгцлээд цэвэрлээд байж бай гэж бодлоо. Цэцүүнээ сэрсэн шүү. Наараа шал нойрмог юм. Хөөе, чи сэрэч. Энэ миний энэ царайг тэгээ би тан дээр гаргах юм уу? Үгүй, миний харин царай нэг гараагүй шүү. Одоо тэгээ яах вэ? За, бид хоёр юу ч гэсэн. Одоо ингээд байшингаасаа гарлаа. Ой, чи сэрэч, сэр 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 сэр. Бос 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 бос. Бос гэж босцсон л байна л даа, зайлвал. Аа. Аль мэдэх үү? Авч явж идэж үзэх юм уу? Бид хоёр бүх юмаа бэлдээд багалцсан машиндаа хийцэн одоо ингээд энэ хауснасаа гарлаа. Гарч харьчаа тэгээд өнөөдөр бас нэлээ юм хийх санаа байна. Надаа унтах санаа байна. Яг сэлнэгээгүй юм уу? А шатэм. Даса шатэм. Stimmt нээрээ арай. За, тэгээд энэ удаагийн Цэцүүнэгийн төрсөн өдрийн влогт цуг байсанд үзсэнд баярлалаа. Баяртай. Баяртай. Тухлан сууж таалан суусан баярлалаа. Bye bye. Баярлалаа.